同学们好。老师好。请坐。下面。二。非常好。二。二。一二三四五六七八，汉语数字。汉语数字。За. 晚上好。 Оо, тийм, 晚上好。晚上好чи гэсэн үг лээ. Оо, ямар мундаг юм бэ? Оройн мэнд шүү дээ. Манай хятад багш маань Жанхан багш маань байна. За, багш маань хоёр дахь жилдээ ажиллаж байгаа. 是，这个是什么？来来来，我们看一下。好，来我们读一下。 B P M F. Цэвэр хэл сурдаг болно гэсэн үг байхгүй юу? Ба ба 啊。我今年7岁了，我是新大胜学校。我 Энэ ямар авь юм? Аа, ингээ эхнийхээ авийг хэлээрэй. О. U. Сонсон шатнаа. F Шүү дардна. Ц 这 ц 这 с 是 지 치 시 对，对不起。对，对不起，这个是什么？再见。再见，很好。你好。你好，很好。好。西图。非常好。可 Аа, 你叫什么名字？我叫Тэгш. Тэгээ 1 2 3 дахь хичээлийн ханз руу ороод одоо бичиж оролцож байгаа шүү. Энэ хичээл дээр бас тийм орж ирж байгаа шүү. За, би болохоор юу орох вэ гэхээр 你们是学生吗гэж чи гэсэн үг лээ. Та нар сурагч Та нар сурагч уу? Тэгвэл юу гэж хариулах билээ? 我们是学生。是是。你是老师吗？我不是老师。我是学生。芒果是黄色的。再见。再见。За, багш нь яагаад яа чи гэсэн үг лээ? Сайн уу? 你好тийм үү? 你好。 Аа, тэгээд хэлцэн нь болохоор нэгдүгээр 3-аас 4 гэж тооцоолох 50% уншлага буюу аюул зүйтэй. Аа, 7 хоногт 2 цаг орж байгаа. Тэгээд яриа болохдоо яг ерөнхийдөө А. Зөв. Доод талын энэ ямар юм? Зөв. Тэгээ энэ хоёр нийлээд яаж? Яагаад? Ам. Ма эндээсээ application-ээс харж болно. За тэгэл заавал мэдэх ёстой үгнүүд, хэлц үгнүүд заяа цайрам нь сүзэн нэмнэ да гэж зөв уншиж байгаа. Ийм нэг хос нийлмэл шиг тийм. 수진입니다. 한국 사람입니다. Нэгдүгээр түвшингийнхаа шалгалтыг эхлээд өгнө гэсэн. Нэгдүгээр түвшинд байгааг яа бичээрэй гэж би өмнө хэлээд байгаа шүү, бичсэн байдаг.